Тийм үү. Гол гараад явах гоё. 와가지고 안 나와 지가. Hey guys. Мимийн шүттэй энэ цаг хугацааны мэндийг хүргэж байна. Тэгээд нөгөө ялтын тухай гэхээр арай хүндэтчихэд оруулж чадахгүй яваадсан. 7 хоног болгон яг нөгөө хийж байгаа дадлууч юмнуудаа оруулах гэхээр энэ нь бол болмоор санагдаж байна. Тэгээд 47 хоногт Сүбэксан 1439 м өндөр гарсан бол өнөөдөр Тэгүү цаг 1200 орчим метр болон гараа явж байна. Просто байж таардаг болсон. Үүнээс авчаад байгаа юм бол эмхтэн ч дуугүй. Нэг ядчууд эмхтэн ч чанга штэ. Хей залуусаа 24 оны 1 сарын 14-ний өдрийн мэндийг хүргэж байна. MMA-ийн гишүүн Аззаа байна. Тэгээд ялтын тунхагаа оруул гэхээр ялтын тунхаг гэхээр яг нэг боддоо тоо ярих гэхээр ярих тоо байхгүйсэн болохоор оруулж чадахгүй жоохон санаа зовоод байгаадсан. Тэгээд одоо болохоор 7 хоног болгоо нөгөө хийж байгаа дадал зурчуудаа оруулна гэхээр юу 7 хоног болгоно тогтмол уулан гарч байгаа. Өмнөх 7 хоногт болохоор 1439 м-ийн өндөр Сүбэксан гэдэг ууланд гарсан. Өнөөдөр болохоор Тэгүүсан 1260 м-ийн өндөр гарсан байна. Тэгээ одоо цас ороод байна. Гүтнэсэн хүргэж өгөө. Бааш хэрэг байсан бол гидэршиг энийг харжээ. Зээ ууланд алхангаа Солонгосоор аялыг группийн админ Болроо ихтэйгээ хамт явж байна. Сайн байна уу? Сайн байна. Юу юм бэ гэж байна. Тэгээ Болрооч хамт ингээ алхаж байгаа, аялж байгаа да айгу баяртай байгаа. Миний хувьд болохоор одоо ингээд 8 дахь удаагийн хамтын аялал алхалт болж байна. Тэгээд тийш үү? Яа. Энэ манай групп хизээ байгуулагдсан юм бэ? 3 жил хагас юм. Одоогоор хэдэн гишүүн байгаа лээ? Өнөөдөр 10 хоног болсон. Вау, 10,000 боллоо. Уулан дээрээс нэгсэн. Энэ цастай ямар гоё байна. Тэгээд уул болгон айгу өөр мэдрэмжтэй байт юм байна. Таны хувьд хэдэн удаа ууланд гарсан байгаад байгаа вэ? Одоогийн байдлаар 3 жил гэхээр 100 гаруй байгаа. 100 гаруй уулаа. Тэгэхээр 100 гаруй уул гэхээр 100 гаруй удаагийн галзуу өөр мэдрэмж. За тэгээ манай админ ч нь болохоор ууланд алхахаас гадна өөр юу гэдэг лээ? За ярьшгаа. Бизнес сурталчилгаа болох гэдэг. Сурталчилгаа биш энэ чинь нөгөө олон нийтэд тасахгүй эсхийн шууд ингээд гатлаа хийж штэ. Би юу? За одоо Исланд амьдраад Исланда МК трансфертэй каргоны салбарыг ажиллаж байна. За тэгээ хажуугаар нь их сургуулийн эмнэлгүүдэд МК орчуулгын хийдэг Монголоос ажлын зурчлаад орчуулга хийдэг. За тэгээ бизнес орчуулгууд хурлын уулзалт үзэсгэлэн ярам орчуулга хийдэг. Орчуулгын ажлаас гадна ч өөр хийдэг. Сайн. IT хийдэг байна. Өөрөөр хэлбэл гэдэг нь сайн байна.
байна уу? За. Өөр жижиг сажиг хийдэг юм зөндөө байгаа. Одоо тэгээ нөгөө нэг түүхний гадуур тал юу нэ тоо математик физик хим бүгдийн заана. Юм зарна хуушуул муу тийм гэлжсэн байх. Тэр шиг юм байна. За тэгээ маш гоё амттай яриа өрнөөс нь баярлалаа. Цаашдын ажил амьдралд нь хамгийн сайн мөнхнийг хүсээрэй ёо. За дараагийн хүн. За бидний цастаа алхангаа маш амттай яриа өргөж байна. За дараагийн зочноор. Сайн байна уу? 안녕하세요. 안녕하세요. Зя. Өөрөөр хэлбэл таны талаар мэдгүй зөндөө олон зүйл байгаа. Бид мэдгүй эсгээ мэдмээрээ. Би бүжиж чаддгүй. Бас дууж чаддгүй. Ядтаргаатай чаддгүй. Удлаа яриад байгаач. Би чи энэ үнтэй чинь гэхдээ хамт амьдардаг, хамт ажилладаг, хамт бизнестэй явдаг, хамт аялдаг, хамт ууландаа явдаг, 0 орох усанд орох хамт шин унтахаас бусдыг хамт штэ. Амар гоё бүжгэлдэг штэ. Би хамт караокед ороход алга танаас. Аа энэ дэр ингэмээр юм байна. Нөгөө нэг худлаа ярьдаг. Балиатор хичээлдэг. За тэгэхээр за. За дараагийн үнтэйгээ уулзж байна. Сайн байна уу? За. Өнөөдрийн сэтгэл ямар вэ? Сэтгэл. Тэгээ ер нь ууланд гарах болгоомдоо нэг тийм сэтгэл. Одоо яг төрж байгаа мэдрэмж энэ өөр байдаг. Тэгээд уул гарсан ууландаа дахиж 100 ирэхийг хүсдэг. 100 гарсан ууландаа буцаж үүлэхийг хүсдэг. Ерөнхийдөө тэгээд тасархай мэдрэмжтэй байдаг да галзуу. За чинь одоо ингээл гадаа цас ороод тэгээд ядж хахад бид нар нөгөө нэг айгүй нөө бүтэнсээ өдөр явдаг. Ганцхан бүтэнсээ өдөр л явдаг ч гэсэндээ нэг тийм дандаа бид нарыг ингээд нөгөө нэг амар аттай явдаг. Аттай явдаг гэх юм уу? Одоо ингээд дандаа байгалийн нэг юм гой үзэгдэл болж таардаг. Айсгүй цасын шуурга, айсгүй цас, айсгүй бороо. Тэгээд ерөнхийдөө урдаас цасан мөндөр орж байна. Тэгээд цасан мөндөртэй хамтдаа алхаж байгаа да энэ цаг хугацаанд талархаж байна. Амар гоё байна. Тэгээд одоо дараагийн асуултаа асууя. За би болохоор ингээд тантай бодрч чимэгчтэйгээ хамт амьдарч байгаа, хамт аялж байгаа, хамт ажиллаж байгаа, фитнестэй хамт явж байгаа. Ер нь бол 0 орох, усанд орох, шөнө унтахаас бусад үед хамт байгаа. Тэгэхээр одоо мэдхгүй өөр зүйлүүдийг мэдхийг хүсэж байна. Өөрийнхөө талаар ярьж өгөөч. Мэдхгүй зүйл одоо баг мэдхгүй зүйл амар ховор хаа. За юу мэдхгүй юм бол тоо. Цац их худалч. шинжээ хадалч. Тэ хаяа бүлтгүүл төсөлдөг. За тэгвэл нэг бүл төсөрч харуулах. Тийм би хад Оросд юуны балетын сургууль төгссөн. Вау! Балетаар хичээлээд одоо 13 хичээлтэй болсон. Вау! Аз явраг. Ерөнхийдөө нэг тиймэрхүү. За баярлаа. Ажилтны амжилт амьдралд наадж байгаа хамгийн сайн бүхнийг хүсье. За тэгээ ер нь 24 онд борлогдно гэд хүмүүстэйгээ тагшиг гэсэн шүү дээ. Гэхдээ бас яг энэ ийм үед хүний штэ те. Гол нөгөө нэг сүнс аюух баярлах гэж боддог. Тэгээд бүгдээрээ одоо ажлынхаа хажуугаар энэ улсад те хоёрыг нь мэдрээд бас сүнсээ баярлуулад бидтэй нэгдээд ууландаа алхахыг чин сэтгэлээсээ хүсэж байна. Уриалж байна. Манай хамт олон үнэхээр тийм халуун сэтгэлтэй нэг тийм агуу хайртай хамт олон байгаа. Бүгдээрээ хамт дараагийн удаа нэгдээд алхацгаагаарэ. Окей. За баярлаа. За баярлаа. Бидэнтэй хамт байгаарэ. Тийм ээ. Юу тийм. За
дараагийн хүн болохоор манай группийн модератор буюу манай админы нөхөр байгаа. Араас иржийн ярилцлага авна. Тэмэно. Сайн явж байна уу? Та сайн явж байна уу? За таны талаар мэдмээр байна. Тэр гоё шүү гоё. Өөр талаар бид нарт ярьж өгөөч. Бороо шиг тасаараа мөндөрч яваад байгаа. Тэр гоё. Байгалийн нэг онцгой нөхцөл тасалж байна. Мэдрэмж нь бол тасархаа байна. Идэх үг нэ Идэх уусна. ууландаа алхаж байгаа би одоо. За би ч одоо бараг 200 гараа ирсэн. Вау, 205 гараа бол. Өнөөдрийнхөө одоо явж байгаа бол болохоор өмнө явж исэн мөлөө. Энд би явж байгаагүй маа. Адми явж ирсэн. Би өнөөдөр анх удаа. За тэгээд манай админы нөхөр, админы ард асаалтаа танк шиг байдаг ийм залуу байгаа. Тэгээд аялал болон алхалтын үеэр сингл аялын цаг дуусгаар сайн Тэгээд цаа хайнуулдаг. Аялал болон алталтаа эзэг ганц биш шүү. Намайг крашлараа. За, админ танд хэлэхгүй байна уу? Чин сэтгэлийн өвийг сонсъё. Хайртай шүү. Бичилээ да. Яа. Шинэ аялал бичилээ. За, ийм залуутай уулзч танилцлаа. За, дараагийн үнтэйгээ уулзж байна. Сайн байна уу? Сайн байна уу? За, өөрийнхөө талаар ярьж өгөөч. Таньцах юм уу? Хамаагүй юу ярмаараа нэг өсөж байгаа юу мэдэрч байгаа тэгээл ярьж шин. Хамаагүй. Сэтгэл хамаагүй ч байна. Аа, Манайхан амралтын өдрөө үргэлжлэлтэй өнгөрцгөөе. Бага цаг хугацаа үнцэнтэй өнгөрцгөөё. Бага дурсамжаа үнцэнтэй байлгая манайхан. за, нэг асуулт байна. Таны хувьд хамгийн онцгой зүйл юу вэ? Онцгой зүйл үү? Аа. Онцгой зүйл гэхээр одоо Юу ч бич бол мэдэрдэг Одоо краштай болж байна. одоо карашлаж ирэх юм уу? олон хүн карашлуулж байгаа. Тийм ч нэг онцгой ч сайн шимнэ. Тийм нэг онцгой таахгүй. За, ингээд манай уулын группийнс нэг олон хүн өөрөө чинь карашлж байгаа. Карашуудаа хандаж хэлэх үг байна уу? Та нар гоё шүү. За, баярлаа. За, цаас чуурч. Гэтэ цагаа гараа айгуу гоё байна. Дараагийн үнтэйгээ уулзж байна. Сайн байна уу? Сайн байна минийгөө сайн явж байна минийгөө. За. Ахлааха энэ уулд амьдэрдэг юм ийгөө. Тийм үү. За. Хадуун ингээд За. ийм жижиг мини хэмжээний влог хийж байгаа маа. За. Таны талаар мэдхийг хүсэж байна. За Та өөрийнхөө талаар. Гатаах няхтай энэ ууланд нэг насаараа одоо амьдраад л ингээд одоо байж энэ зам тавсан дийлсул одоо энэ айлтын нас ганц төвчээл тэгээд нэг 100 муу жоохон татаад л ингээд одоо явж ин даа тэгэл одоо яах вэ? Хүний амьдрал баян штэ минийгөө тий. Амьд сайхан тий. Одоо сайхан болгоомжтой аялах хэрэгтэй залуу хүмүүс аялдаг байх хэрэгтэй алхдаг байх хэрэгтэй. Тий. Гот яг чи. Манай ах чинь одоо хэдэн настай вэ? Готаах нэг 67 дагаад л одоо даваад л явж байна даа тий. Итаах нь өөрийгөө л хөшөөсөн гэж боддог бай тий. Тий. Одоо надад 28 гаш хүртэл байсан хойно явж ийн миний хойно тий. Тэгээд хаа одоо 67 настай гэж тэгж байгаа шүү. Тэгэхээр таны хувьд амьдралын утга учир үн цэнийг юу гэж ойлгож байна? Гэхдээ одоо яах вэ тэгэл минийх одоо бас тэгэл юм л бодогдсон шүү дээ минийх одоо. Энэ олон ихнэр чи яах гэж яг үүсэж одоо. Хан одоо энэ 30 тагаас хааш хүүхэн эргүүллээ одоо тэгээд нэг юм бицээ чи одоо бас настагаас энэ олон хүүхний толгой эргүүлж гэсэн одоо ингэ явж байна. Одоо энэ олон юм чи яах гэж яах вэ гэж бод юм байна. Бас амьдрал хэцүү байна минийх тий.
ялангуяа энэ 28-тай нэг 20 гарсан хүүхдүүдийг татаж бас ах нь бас бас завж шаа. За тийм л байна да минийх одоо ах нь өөрөө юу ярих вэ минийх үү те. За яриа өгсөнд баярлалаа. Баярлалаа минийх одоо. За дараагийн хүмүүс манай уулын группээс төрсөн. Дараагийн хосууд ингэ явж гин. Сайн байна уу? Яна сайн уу? Сайн байна уу? Ямар юм бэ гэсэн бэ? Хосууд. Бид хоёроо? Одоо хасах юм аа. Группээс төрсөн дараагийн хосууд штэ. За. Хасах юм байна аа. Анх бол одоо би яах вэ? Ингээд сайн ганц би залуу мөнгөтэй машинтай ингээд амьдарч ирсэн юм аа. За. Тэгээд энэ солонгос нэг хүүхэндээ таарсан шиг бидний амьдрал нь оронгороо ирсэн юм тий. Одоогийн хүүхнүүд ер нь айхтар болцсон юм байна. За. Тэгээд ер нь намайг ч ерөөсөө бүтэн сарараас брэндүүд чаатмат гэсээр юм бол хайртай дуртай мөртэй гэсээр юм байгаа. Тэгээд нэг одоо шинэ би одоо яахтай мэд хүүхэдтэй болчихжээ. Тэгээ яахтай сайн дэч тэгээ энэ хүүхэнтэй амьдэрчээ. Асуултаа баярлалаа. Амьдралд наадч жаргал хамгийн сайхан бүхний хүсье өрөөё. За асуултаа баярлалаа. Ад жаргал хамгийн сайхан бүхний хүсье өрөөё. Олон ууланд ашгаарай. За баярлалаа. Тэгээд бас энэ зөвшөөрлийг ашиглаад за наач бод явах байх. Санаа зовж. За. Дараагийн хүн дээр ярьж байна. Сайн байна уу? За, одоогийн мэдрэмжээ хаваалцаач. Одоо юу? Амар гоё. Намгүй. Яа гоё ганцаараа ингэ таарширцэн явж идэв шүү дээ. Одоо тал дээр төвлөрсөн. Яг юм бодоо. Яг одоо харагдаж байгаа нэг юм амар гоё намгүй. Саалтай. Хараштай хамт явчихлаа байна. Тэр монда байта. Шаалаа он хам гарцгаая. Ирээгүй харашуудаа ажилгүй бэ ирээч. Урагуудаа яваа ажилгүй бэ. За, баярлалаа. Сайн байна уу? За та парашюттай хандаж юу гэж хэлэх вэ? Алтай тавмаг чараад 200. За баяртай. За би яриа өргөлжилж байна. Дараагийн хүн дээр ярьж байна. Сайн байна уу? Накли 98 оны залуу. Муу бидтэй. Юм асууж болох юм уу? Хариулах юм уу? За сайн байна уу? Сайн байна уу? Энэ яг унтах гэдэг байгаа байхгүй юу? За хамгийн сүүлийнхэн чинь шүү дээ. За дараагийн хүн дээр ярьж байна. Сайн байна уу? Сайн байна уу? За та одоогийнхоо мэдрэмжийг хуваалцаач. Одоо юу гэх юм гал нисээд байгаа юм уу? Одоо болохоор Солонгос ууланд алхаад хэр удаж байгаа вэ? Суулны талаад бол 4 л болж байгаа. Ааха. Хитэн ууланд алхсан гэсэн үг үү? Тог алцсан. 100 алцсан. Засаа ууланд Баримтуулж яваагүй бас ер нь олон алцсан. уул болгон мэдрэмж нь өөр. Өөр. Хавд гарч байгаа хүмүүсийн мэдрэмж нь өөр. Нэг уулсан бас нэг оройдгоо гардаг орон зам байгаа. Зарим уул чи 2 3 4 замтайгаа. Тэр мэдрэмж тэр бол өөр бас. За баярлалаа. Парашюттай хандаж юу гэж хэлмээр вэ? Парашюттай хандаж. Би вэйслах шүү. Бага гэж шүү. Вэйслах шүү. Боломж байгаа мэ? За баярлалаа. Амжилт хүсье. Баярлалаа. Хей, MMA гişүүдтэй энэ өдрийн мэндийг хүргэе. Өнөөдөр 2024 оны 1-р сарын 14-ний өдөр. Тэгээд нөгөө ялтын тунхгаа оруулна гэхээр арай жоохон бодтой тоо ярих гэхээр санхүүгийн үзүүлэлтүүд дээр арай жоохон хүрхгүй байгаа учраас 7 хоног болгоныхаа дадал туршил 7 хоног болгоныхаа юу хийж байгаа гэсэн энэ нөгөө нэг энэ спидээ оруулахад ингээд айгаа боломжтой байгаа. Тэгээд миний бодлохоор өнгөрсөн 7 хоногт 1439 метрийн өндөрт Субексан гэдэг уулан гарсан. Харин өнөөдөр болохоор 1200 метрийн өндөрт Дэдэн сан лөө. Юу лээ нэр нь юу лээ? Тэгээс өнөөдөр болохоор 1200 метрийн өндөр Тэгээсан гэсэн уулан дээр
гарч байна. Тэгээд яг одоогийн ингээд мэдрэмжээ та бүхэндээ хаваалцж байна. Тэгээ ууланд алхангаа Солонгосоор аялал группийн админ Болгой эгчтэйгээ хамт явж байна. Сайн байна уу? Сайн байна. Юу юм байж байгаа. За Болгойч хамт ингээ алхаж байгаа, аялж байгаа да айгу баяртай байгаа. Энэ манай групп хизээ байгуулагдсан юм бэ? 3 жил хагас юм. Одоогоор хэдэн гишүүнтэй байгаа лээ? Өнөөдөр 10 хоног болсон. Вау, 10,000 болчихсон. Уулан дээр хийчихсэн. Энэ цастай ямар гоё байна. Манай админ ч нь болохоор ууланд алхахаас гадна өөр юу гэдэг лээ. Өөр жижиг сажиг хийдэг юм зөндөө байгаа. Одоо тэгээ нөгөө нэг түүцний гадна тал юу нэ тоо математик физик хим бүгдийн заана. Юм хум зарна хуушуул муу зэ. Би модератор. Буюу манай админы нөхөр. Байгаа. Араас иржин. Тэгээд лаун. Самано. Сайн таасаа явж байна. За таны талаар мэдмээ. Талаар бид нарт ярьж өгөөч. Бороо шиг тасаараа мөндөр чараад байна. Гэр гоё. Катамар 200 гараа ирсэн. Вау, 200 доллар алттай ганц вишөө намайг караштараа. За, админ танд хэлэх үг байна уу? Чин сэтгэлийн үе сонсъё. Хайртай шүү. Бичилээ да. Шүү Яа. чи айдаад бичилээ. За, ийм залуутай уулзч танилцлаа. Бороо шиг тасаараа мөндөр чараад байна. Гэр гоё. Катамар 200 гараа ирсэн. Вау, 200 доллар алттай ганц вишөө намайг караштараа. За, админ танд хэлэх үг байна уу? Чин сэтгэлийн үе сонсъё. Хайртай шүү. Бичилээ да. Шүү Яа. чи айдаад бичилээ. За, ийм залуутай уулзч танилцлаа. Бороо шиг тасаараа мөндөр чараад байна. Гэр гоё. 200 доллар алттай ганц вишөө намайг караштараа. За, админ танд хэлэх үг байна уу? Чин сэтгэлийн үе сонсъё. Хайртай шүү. Бичилээ да. Шүү чи Яа. айдаад бичилээ. Та одоогийнхоо мэдрэмжийг хуваалцаач. Гал нисээд байгаа юм уу? Хитэн уулын болчихсон гэсэн үг үү? Тог алцсан. 100 алцсан. Хамт гарч байгаа хүмүүсийн мэдрэмж нь өөр өөр. Ашуудтай хандаж юу гэж хэлмээр вэ? Крашуудтай хамт. Би баярлалаа шүү. Байгаа гэж шүү. Баярлалаа. Боломж байгаа мэ? За баярлалаа амжилтсэ. Баярлалаа. За манайхан амралтын өдрөө үргэлжлэлтэй өнгөрцгөөе. Бага цаг хугацаа үнцэнтэй өнгөрцгөөё. Бага дурсамжаа үнцэнтэй байлгая манайхан. За ингээд манай уулын группийн нэг олон өнгөөр чинь карашилж байгаа. Карашуудтай хандаж хэлэх үг байна уу? Та нар гоё шүү. Уулзж байна. Сайн байна уу? За. Өнөөдөр сэтгэл ямар вэ? Сэтгэл тэгээ ер нь ууланд гарах болгоомдоо нэг тийм сэтгэл одоо яг төрж байгаа мэдрэмж энэ өөр байдаг. Тэгээд уул гарсан ууландаа дахиж 100 ирэхийг хүсдэг. 100 гарсан ууландаа буцаж үүлэхийг хүсдэг. Ерөнхийдөө тэгээд тасархай мэдрэмжтэй байдаг да. Урдаас цасан мөндөр болж байна. Тэгээд цасан өндөртэй хамтдаа алхаж байгаа да энэ цаг хугацаанд талархаж байна. Амар гоё байна. Тэгээд одоо дараагийн асуултаа асууя. За. Хаад Оросд юуны балетын сургууль төгссөн. Вау! Балетаар хичээлээд одоо 13 хичээлтэй болж байгаа. Вау! Аз явраг. Ерөнхийдөө ажлынхаа хажуугаар энэ улсад тий гоёг нь мэдрээд ууландаа алхахыг чин сэтгэлээсээ хүсэж байна. Уриалж байна. Манай хамт олон нэг тийм агуу хайртай хамт олон байгаа. Бүгдээрээ хамт дараагийн удаа нэгдээд алхацгаагаарэ. Окей. За баярлаа. За баярлалаа. Бидэнтэй хамт байгаарэ. Тийм ээ. За, дараагийн хүмүүс манай уулын группээс төрсэн дараагийн хосууд ингэ явж. Яна сайн уу.
Одоо би яах вэ? Ингээд сайн ганц би залуу мөнгөтэй машинтай ингээд амьдарч ирсэн юм аа. За. Тэгээд энэ солонгос нэг хүүхэндээ таарсан шиг бидний амьдралыг оромгороо ихсэн. Одоогийн хүүхнүүд ер нь айхтар болцсон юм байна. За. Тэгээд ер нь намайг ч ерөөсөө бүтэн сар араас брэндүүд чат мод гэсээр юм бол хайртай дуртай муртай гэсээр юм байгаа. Тэгээд нэг одоо шинэ би одоо яахтай нэг хүүхэдтэй болчихжээ. Тэгээ яг та сайн дэцтэй энэ хүүхэнтэй амьдчихээ. За. Баярлалаа. Амьдрал нь наадж байгаа хамгийн сайн бүхний хүсээ өрөөё.